Сайн байна уу? За тэгэхээр өнөөдөр энэ хичээлээр рутин талаар үзье. За. За дараа үеийн documentation руу. За 6 нь гэсэн хэлбэрлээ ороод, version 6-аар ороод. За. Basic, the basics гэсэн. Сэсэн дотор рутин гэж байгаа. За тэгэхээр рутин яа одоо хэрэглэгчийн одоо миний хийж байгаа web application дотор одоо хэрхэн хамдаж хэрхэн дамжиж явах тийм бүх замуудыг за жишээлбэл root гэх юм заавал dara.com тэгээ docs /rooting гэсэн замаар download хийж шил зааж өгсөн байж байна. За яг үүн дээр адилхан бид нар rooting-ийг тодорхойлж өгнө. За тэгээ dara-ийн яг хувьд энэ нь яг юу юм гэдэг бүгд ээ. Ата туршиж сонирхож үзье. За тэгэхээр basic routing, за route parameters, за named routes, route groups, за route model binding, fallback routes, rate limiting, за for method spoofing, accessing the current route гэсэн за ийм эсвэлээс тогтж байгаа юм байна. За тэгэд үуч гэсэн үндсэн ойлголтууд юм тэрэ. Аавны. За тэгэхээр Европоор тарах юм бол за тэгэхээр Laravel job гэсэн project дотор байна. А routes гэсэн folder байж байгаа. За дэшөө орох юм бол web.php гэж байгаа. За мөн api.php гэж байгаа. Энэ дотор бас бид routes-ийг тодорхойлж болно. За эхний ээлжинд бүгдээрээ энэ хэсгийг үзье. За тэгэхээр route-н дотор бол get, post, put, patch, delete гэх мэт шиг одоо юм байж байгаа. За түүний хэл хадгалах талаар одоо бас бүтээрээ үзнэ. За route гэдэг нь төхөр үнэ шиг та тодорхойлох хоёр чиг. За тэгээ get гэсэн request үсэрт гэсэн үг. Get төрөлтэй үсэрт. За замны ухаг home гэсэн зам боيو. За энэ яаж юм бэ? Home controller руу хандаад. За home controller нь хаан байж байгаа гэр. app.php app folder. За тэгээ http, за тэгээ controller, дотор home controller гэж. За тийш аа. За add гэсэн тэмдгийн хойноос тухайн controller дотор байгаа методыг зааж өгнө. Метод боёо function-ыг зааж өгнө гэсэн. За дээрэс нь энд нэг юм нэмдэ бичсэн байгаа. За сум дотоод name home гэсэн. Тэгэхээр ер нь бол route хэдийг нэрлэж явах одоо яг param бичих юм стандарт дээр маш чухал хэрэг болдог. Тэгмэд энийг бичихгүй гэж бас болно. За яг ийм байж болно. Гэтэл ингэж байхаар дараа нь бас бид эрт хэрэг болох учраас ингэж байжсэн хэрэгтэй байдаг байгаа. За. За root home. Тэгэхээр root home руу хандахаар юу болоод байгаа вэ гэхээр за ийш ирчихэж байгаа тийм. Home. За home руу хандахаар одоо нөгөө login гэдэг дээр чинь байгаа учраас за логинер гарчих. Гарчихаар зүгээр хоосон одоо энд бол зөвхөн нэг үндсэн зам маань байгаа. Тэгэхээр тэр нь хайчих байгаа гэж энэ гэж байна. Тэр нь view return view welcome гэсэн одоо lady дотсон байж байна. За тэрийн бүгд дээрээ харъя. За энэ welcome lady хаан байх вэ гэхээр source гэсэн folder дотор. За view гэсэн folder байгаа. За view folder дотор home болон welcome lady. За welcome lady нь гэж байна. За бүгд дээрээ welcome lady дээр text дээр баг зэрэг өөрчлөлтүүд оруулж үцгээ. За энэ home гэдэг нэвтрэх. Home гэдэг чинь юу вэ? Нөгөө логин нь болохоор нэвтрэх. За өөртгөө өөрчилж. За одоо control S дараад refresh. За нэвтрэх бүртгэх болсон байна. За тэгэхээр одоо welcome lady-г бид нар засчлаа гэсэн. За энэ dot-ийн init бол энэ харагдчихэ. За одоо бүгд нэр юу яа. Өөр шин руу тодорхойлж үзье. Root. За get request-ээр хаалтын дотор та юу хоёр тавьчих аваад за slash test hello test hello тасалдтад 2 чиг
home controller дугаа заачих гэсэн. Home controller at за одоо энэ чинь метод нь байх ёстой гэсэн учраас энэ дээр test dot flow гэсэн метод руу явагд. За арт талд нь болохоор бас name заагаад өгчээ. Name нь болохоор test dot flow. Яг энэ бүрмийг ашиглаад бид хэрхэн name-ийг ашигладаг талаар явцсан юм байна. Гарч ирэх учраас тэр үед нийлүүл тодруулъя. За ингэчээ. За одоо бүгд тэрэ test hello гэсэн энэ нэрчтэй байгаа хандаад үзье. Slash test hello. За тэгэнгүүт нөгөө заавалч руу нэвтэрсэн байхыг шаардж байна те. За тэгэхээр бид тэр өрсөн өрсөн гэж байгаа. Source passed гэсэн. За за test hello гэдгийг за энд албаны мэдээг гарч байгааг бас давхар сануулъя. Тэр app debug гэдэг зүйл шүү байгаа учраас энд бол албаны мэдээг гарч байгаа. Хэрэв үүнийг false болгоод refresh хийх юм бол за мэдээл гарч байна те. Би дээр өмнө хичээл дээр хэлсэн байна. Хэрэв ENV файл дээр ямар нэгэн өөрчлөлт орсон бол server-ийг заавалж хуудраад асах ёстой. За би сая унтраадсан боцоогоод page би арчсан send command өглөө. За одоо энэ дээр дахиад refresh хийлээ. Одоо албаны мэдээг гаргахаар болчихно. За тэгэхээр server дээр ер нь бол байршилгүй байтал хамаагүй debug нь явах нь false байхгүй true байх юм бол одоо бүсэд бүх хүмүүс чиний програм алдааг шууд хараа явах боломжтой гэсэн юм. Тийм учраас маш аюултай. За тэгэхээр яг нь development хувьд бол энэ горимд бол true байх ёстой. За энийг хийж өгөөд энэ дээр control C дараад control C дарахаар нөгөө бүтэнд зогсож байгаа. Тэгээд заа тийш partition server command очиж. За ингээд авах юм бол test hello алдааны мэдээлэл гарч ичин тий. За одоо ямар алдааны мэдээлэл гарч ирсэн гэдэг нь шалгах bad method call exception гэдэг алдаа байж байна. Тэгэхээр home controller дотор энэ test hello гэсэн нөгөө байхгүй байна гэж шүү дээ. За тэгвэл одоо бүгдээрээ home controller руу очиод home controller дотор result construct нь болохоор заавалч байшээ нэвтэрсэн хэрэглэгчид нэвтэрнэ гэсэн зааж гисэн байж байна. Тэгэхээр бүх одоо метод руу хандахын тулд заавалч хэрэглээд login хийсэн байх ёстой. За одоо бүгдээрээ public function test hello hello. За энэ ч нь болохоор юу болох вэ? Бүгдээрээ нэг зүйл хэлчихье. Echo за нэрийг хэлчихье тийм ээ. За ингэж. За одоо дахиад refresh хийж үзье. За гэрнийг хэвлэж байна. За бүгдээрээ энэ хэвлэх үйлдлийг одоо дараа үеийн template engine-ийг ашиглаад одоо blade дотор оруулъя гэсэн. Тэгэхээр яг ийм нэртэй blade үүсгэе. За welcome хийж үзье гэсэн тийм ээ. За new file test.blade. За blade гэдэг үг заавал бичих ёстой. Өөрөөр хэлбэл Laravel системийн одоо яг үүдтэй холбогдож ажилладаг template нь болохоор blade гэсэн үгтэй байгаа. За цаашаа ингэж орохоор за энэ чи scaffold гэдэг нь за echo байна. Тэгэхээр бүгдээрээ энэ чи явах хэрэгтэй. Тэгэхээр за үүсчих юм байна гэж хэлээс. Үүрээр орж байгаа дээрээ. За. За энийг болж аваад уг нь бол яг HTML 5-а оруулж өгөөд үсэл энийг л хэсэгтэй. За body tag байгаа учраас hello. За энэ долоо name гэдэг энэ хэсгийг бол төрөлд оруулчихъя. За тэгээд hello болох юм байна. За одоо бүгд тэ home controller руу ороод энэ echo-гийн хаоронд return за view гэдэг үгийг төлхөөрөөр ашиглав. За view одоо аль template руу заах вэ? Зааж өгнө. Тэгэхээр оосад хийчихсэн. Тэгэхээр test browser-аас test browser looks я хандстай оч. За тэр лөө хандаа шүү гэсэн. За бүгдээрээ энэ дээр refresh хийж үзье. За энэ дээр хэлбэрчилт хийцэн байна. Хэлбэрчилт нь явуулаа. За h1 гэж байгаа юм тийм. Чинь нэг p tag оруулаад монгол сайн байна уу гэж.
За refresh хийж үзье. Сайн байна уу очиж байна. За ерөөсөө root гэдэг бол юм учиртай. За бүгдээрээ одоо нэг зүйлийг бол туршаад үзье. Test hello гэхэр нөгөө параметр дамжуулж үзье гэсэн үг. Тэгэхээр web app дээр очиод // тавиад угуулзаа хаалтны дотор за name гэдэг нэртэй явуулъя. Name гэдэг нэртэй нэг хувьсалж байх хэрэгтэй. За энд нэг тэмдэг автсан гэж байна. За одоо зөвлөсөн. За. За одоо бүгд энд дээр шууд дараад үзье. Тэгэхээр бас нэг алдаа зааж байна. За энэ өөрөөр хэлбэл ID гэж бодох хэрэгтэй. Name гэж бодох хэрэгтэй. За. За тэгэнгүүт ажиллачихаа. Өөрөөр root man зөв одоо утга авсан. Гэхдээ controller дотор бол ямар нэгэн байдлаар name-ийг ашигласан зүйл байхгүй байна. Тэгэхээр бүгдэрийн энэ чинь яах хэрэгтэй вэ гэхээр одоо бүгдэрийн short хэвлэж үзье. Үнийгээ comment болгож аваад echo dollar name. За ингээд dollar name гэдэг хэлэхээр энэ бас асуулт байна. За алдаа засна. Тэгэхээр variable name name гэсэн одоо variable тодорхойлогддог юм тий. Тэгэхээр энэ чинь яах хэрэгтэй вэ гэхээр dollar name гэсэн тодорхойлогч авчих хэрэгтэй. За refresh ингээд миний нэрийг хэлчих. За тэгэхээр root дээрээс болохоор test hello dollar name гэдэг утгад амжилсан юм тий. Энэ утгыг болохоор за тэгээ яг мөн үүнтэй адилхан тий одоо магадгүй slash тавиад дахиад өөр үсгч оруулж болно. За жишээлбэл a гэж тий. За ингээд root-ийг одоо буруу өгөх юм бол алдаа заадаг юм гэсэн үг. Тэгэхээр за name өгсөн. За тэгээ энэ дээр нэг дурын нэг утга өгчээ. За ингээд ажиллаж чинь тий. За тэгэхээр одоо бүгд эрэ контроллер дээр юм аа барьж аав. Dollar age барьж аав. За мөн адилхан яг үнтэй адилхан нэг copy хийж аваад dollar age болгоч. За тэгээд refresh. За тэгэх юм бол 12 гарч байна тий. За энэ хоёр нэг break out учраас хоорондоо залгатай болж байгаа гэсэн. За ингээд параметрыг бол ингэж хөө байдлаар эн дүүс ачна гэсэн. За баг юм хийчихлээ. Бага юу яа. Энэ хоёр юм байжиг. Энэ хоёрыг юу басаад. За одоо бүгдээрээ юу. Үеэрүүгээ параметрыг дамжуулъя. За тэгэхээр compact гэсэн нэг төрөл байж байгаа. Compact дотор бол password name. Password age. За шууд энэ төлбөр үүдээ шууд автоматар авч байгаа. За тэгэхээр энэ үгнүүд маань цаанаа очиод test variable дээр шууд юу бол хувьсагч очиж байна гэсэн. За тийм учраас дараагийн template engine хэвлэхтэй болохоор давхар юм уузаа ажилтай ашигладаг байна. За өдрийн нэг ингээд хийчихэ. Keyboard-ыг жаахан гацаар төрчих. За, нэг алдаа заасан байж байна. Use of undefined constant name. За, constant name. Home control plus the name. За, эсвэл бас бид руу нэг width гэдэг үг ашиглаж болно. За энэ битийг ашиглаад явуул. Name of age явуулсан байна тий. За. За тэгэнгүүт argument no string given. Энэ compact гараал бүгд явуулъя. За энд бол нэг алдаа гарсан байна та. За test hello blade дээр бол use of undefined constant name ашигласан байна гэж тий. За тэгэхээр өдрөө юу яа. Дараа нь 5-8 дээр аваа. Эсвэл
үе үечээ. За манай хууд ондор очирээд жоохон өчлөө. За шууд date template руу тавьсан аргументиг бол бид dollar name гэж хэлэх хэрэгтэй юм байна. За энэ нь болохоор дараагийн 5-6 дээр. Дараагийн 6 дээр юм адилхан. Тэгэхээр бид нар date дээр болохоор name гэж хэлсэн байна. Тэгэхээр dollar name гэж хандах хэрэгтэй юм байна. За хэрэв dollar name гэж хандах юм бол dollar age гэж юм адилхан гэж хэлэх хэрэгтэй. За ингэ. За энэ чинь бүгдэн дээр break чи. Гэр нэг мөр цовч хартаад. За одоо бүгд refresh-ийн алдаа багх хэвээр. За окей. За одоо яг юу болсон бэ гэхээр бид нар юугаараа одоо урал гэж ярьдаг тий. URL. За урлаараа дамжуулаад бид нар салбаа болон за name болон age гэдэг аргументуудыг дамжуулсан дамжуулахдаа хаши дамжуулсан байх home control-ийн test hello option hello гэсэн function-ыг дамжуулсан. За энэ бол name өөрөөр энэ route-ийг нэрлэж байгаа хэлбэр байгаа. За энэ нь home controller дээр очиод dollar name гэсэн параметр аваад dollar age гэсэн параметруудыг аваад за түүнийг болохоор viewing test hello гэсэн бол эдгээр рүү compact гэдэг бүлгүүрийг ашиглан name болон age гэсэн параметруудыг хувьсгаж байгаа дэмжүүлчихэж байгаа. За энэ хувьсгч руу хангалттай бид нар за хоёр угаацаа хаалтны дотор dollar name, dollar age гэсэн байлгаа хандах нэ. За тэгэхээр үндсэндээ бол load бол нэг ингэ хөө зарчмаар ажиллана. За дараагийн хичээл дээр юу яая? Load-ийн prefix гэдэг зүйлийг бас тайлбарлая. За дараагийн хичээлээр уулзъя.